Монголын ашиглахтай холбоотой асуудлыг орнотгийн удирдлагууд шийдвэрлэж ирсэн харин энэ зохицуулт Монгол улсын хилийн зурвас газрыг тогтоож Монголын улсын тусгай хэрэгцээнд авах улсын хурлын тогтоолын төслөөр өөрчлөгдөхөөр болж байна. Тодорхойлбол уг төсөлд энэ асуудлыг улсын хурл шийдэж байхаар зохицуулаад байна. Энэ талаар өнөөдөр улсын хурлын дарга Замдан Шатар болон холбогдох албаныхан сэтгүүлчдэд мэдээлэл өглөө. За өнгөрсөн амралтын өдрүүдэд Монгол улсын хилийн зурвасд өөрчлөлт оруулах нь гэсэн мэдээлэл цахим орчинд тархсан. За энэ нь ор үндэслэлгүй ташаа мэдээлэл гэдгийг албаныхан онцолж байна. За өөрөөр хэлбэл бид хоёр хөрштэйгөө хилийн ямар нэгэн маргаан байхгүй гэдгийг хэлж байгаа юм. За сүүлийн жилүүдэд хилийн зурвас газартаа суурьшлийн бүс бий болгох, ашиглах эрх олгох асуудал нэмэгдэж байгаатай холбоотойгоор эдгээр асуудлыг хориглох зохистой харилцаанд нийцүүлэх үүднээс улсын хурлын тогтоолын төслийг баталсан гэлээ. Энэ тогтоолын зорилго нь бол Монгол улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол улсын хилийн зурвас газрыг тогтоож улсын тусгай хэрэгцээнд тогтох тухай тогтоолыг хил хамгаалах эрхийн газар, геодез газар зүүн, зураг зүүн газар, барилга хот байгуулалт яам, холбогдох тусгай албад наривчин шинжилгээ судалж оруулж ирж улсын тусгай хэрэгцээнд буюу улсын мэдэлд авсны зорилго тодорхой юм аа. Өөрөөр хэлбэл улсын тусгай хэрэгцээнд авна гэдэг маань бол энэ Хил орчмын бүс нутагт хилийн зурвас газарт зөвшөөрлгүйгээр газар эзэмших, өмчлүүлэх ийм явдлыг дасан зогсоох зорилгоор эрх зүйн үнцгийг нь бүрдүүлж улсын тухайн хэрэгцээнд авчийн зөвхөн улсын хурлаар шийдвэрлэдэг эрх зүйн үнцгийг бүрдүүлж байна. За Монгол улсын хилийн зурвас газрыг тогтоож улсын тусгай хэрэгцээнд авах улсын хурлын тогтоолын төслийн хүрээнд хилийн зурвас газрыг төрийн өмчөд авах за өнгөрсөн хугацаанд бий болсон алдаа дутагдлыг зар арилгах асуудлуудыг тусгасан. За харин хилийн зурвасыг өөрчлөх тухайн асуудал хөндөгдөхгүй гэдгийг хэлж байна. Улсын хилийн шугамын явалт өөрчлөгдөхгүй байна. Хоёрдугаар Монгол улсын болон олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ зөрчихгүй байх гэсэн энэ үгийг л улсын хил алдаж байгаа юм байна гэж. Тэгээд 1962-64 онд бүгд нарын ядтар тулстай хилээ тогтоогод 75 онд нүүбд бүртгүүлсэн. Нүүбд бүртгүүлнэ гэдэг бол олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн гэсэн үг. А нүүбд бүртгүүлсэн хилийг өөрчлөх боломжгүй. За нийгмийн сүлжээнд альва мэдээллийг түгээхдээ үнэн хутлыг нь магадлах шаардлагатай. За ялангуяа улсын хил үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудалд нухацтай хандахыг сануулж байлаа.